маргааш гэж болохгүй бол яах вэ? Энэ нар дахиж мандахгүй бол яах вэ гэж юу? Шалда. Чи юу яах вэ шүү? Чи юу амьдралыг юу гэж боддгийм бэ? Бид ус газалаа. Тэнд найдлага маш бага байсан. Дэмжлэг зөвлөгөөний хурал хийгээд таны өвчнөд л дүрмэд гаргаад ирлээ. Би угаасаа амгүй шүү дээ. Чи юу навч зүгээр яг одоо энэ сайдад мэдөө? Ажил ажил. Чи юу нар тийзээ замгарч ирсэн. Энэ охин бол хортой. Би хэд хоног ажиллахгүй. Арай ажиллах чи хэзээ зүйлээр. Урт шүн. Өөд өссөн. Зорлох чинь юу юм? Их чүлэг. Ирүүл юм. Хайр дурлал. Амхан цагаан байдал маш баг байсан. За баярлалаа хулаа. Ахаа баярлалаа минь. Би юунд хамгийн их харамсаж байна гэж? Та нар дахиад үрсэн. Энд нэг архичлан суугаад байна уу? А? Энд нэг архичлан суугаад байна уу? Хол байсан чамайг зовохгүй хамаагүй дээр байх болно гэж яхан бодож байна. Шудрагш биш дээ хулаа. Чи өөрөө хэлэхдээ хүүхэд насныхаа бүрэлдэхүүнийг биелүүлж чадаагүй шийдвэл гэж. Өөрөө хэлсэн мэтээ. Эмтэр мөрөн.